Эхнэр хүүхэд хоёртоо зориулж тоглож байгаа. Маш их хайртай шүү та хоёрт. Чиний надад хийсэн хайрын тэр гурван үг сэтгэлд минь баяр нэмсэн, одоо би чиний зүг энэ дуугаа дуулаад явж байна. Надад чамд хэлэх үг нэлээхэн чамгүй цагийг илгээхэд хэцүү байна. Зөөлөн хацрыг чин ийлэхэд чи минь нүдэ аньдаг, хайрыг чинь мэдрэхэд миний сэтгэл хандаг. Аз жаргалаар дүүрэн хайрыг чи минь надад өгсөн ч анхны хайр бүтэхгүй гэдэг үгэнд хүрэх төгсөн. Нүрэн дүүлэн нисээ шувууд нураан орхиод бусдын адилаар энэ дууг минь хайртай чи минь ч гэсэн надаас холдон одлоо. Бас сэтгэл минь чамайг их үгэл цаанах юм дэргэд минь эргээд ирээч гүнжин минь чи над руу. Одоо төгсөн тэрнийг гүдэш анх таарснаа чи санадаггүй, орчлон дээр зөвхөн чамд энэ дүү хайртайг мэддэггүй. Чи бидний хамт байхад саран биднээс биш үрхэн нугдана, чимээхэн салхин хүртэл чихэн хайртай гэж шимнэн. Эргээд ирээч их жаргал минь. Сайн байна уу? Намайг Чулуунбаатар охтой Баасан ч гэдэг. Би барилгын чиглэлээр ажилладаг. Багасаа дуулах хоббитой. Тэгээд одоо бол ер нь өөрөө хөгжим дуулаад та гэртээ дуулдаг. Анхны нэнд учрал гэдэг дуугаар оролцож байгаа. Манай нэг Даваагийн ах байдаг. Тэр нийлж байгаа л ер нь бичээд аяыг гаргаад эхнэр хүүхэд хоёртоо зориулж дуулж байгаа. Зөндөө их уурлуулж гомдоосон бол намайг уучлаарай. Та хоёрыгоо маш их санаж байна. Удахгүй би очноо. Маш их хайртай шүү та хоёрт. Мөрөөдөл Music контентод оролцож байгаадаа маш их баяртай байна. Айгүй гоё. Надад таалагдсан. Ер нь бол дараад нь дахиад дуунууд дуулмаар санагдсан. Дахин дахин гэж.